Сайн байна уу? Байр худалдан авахч танд 20 жилийн хугацаатай банкны энгийн орон сууцны зээл болон манай компани 5 жилийн хугацаатай хүүгүй үл эзэнгийн төлбөрийн тооцооллын харьцуулалтыг харуулъя. Та бүхэндээ Худалдаа хөгжлийн банкны орон сууцны энгийн зээлийн тооцооллуурыг танилцуулъя. За, нийт худалдан авах байр маань үнийн дүн 158 сая төгрөгийн үнэтэй гэж үзвэл урьдчилгаа төлөх хувь нь 30%, жилийн хүү 18% хүүтэй, хугацаа 20 жил буюу 240 сар. Цалин эзлэх хувь 50%. За, урьдчилгаа төлбөр маань нийтдээ 47 сая 400 мянга, сарын төлбөр нь сая 706 мянга 900 болж байна. За, таны цалингийн доод хэмжээ 3 сая 413 мянган төгрөг болохоор байна. За, одоо хэдүүлээ хамтдаа 5 жилийн хүүгүй хувь лизингийн нөхцлөөр байртай болохын давуу тал тооцооллыг харцгаая. За, нийт үнийн дүн маань 158 сая төгрөгийн үнэтэй байрны урьдчилгаа 30% нь 47 сая 400 мянган төгрөг. Урьдчилгаа 30% та хасах юм бол нийт үнийн дүн 110 сая 600 мянган төгрөг болж байна. Энийг хэдүүлээ 5 жил буюу 60 сарын хугацаанд тэнцэн хуваахаар сард та сая 843 мянган төгрөгийг ямар ч хүүгүйгээр төлөх боломжтой байна. Саруул сайхан орчинд амар тайван амьдарцгаая. Саруул дэнж.